Сайн байна уу та манай нэвтрүүлгийн урлагийг хүлээн авч хүрэлцэн ирсэн танд маш их баярлалаа. Баярлалаа. За маш их баярлалаа. Тэгэхээр өнөөдөр би тантай бас монголчуудын бурханч үзэл гэдэг сэдвээр ярилцах гэдэг. Ер нь бурханч үзэл гэж юу юм? Монгол хүний цэцэг бишрэл ямар байж гэмээр монголчууд нэг бурхны сургаалын дор инх тайван эрүүл саруу сайн сайхан амьдрах боломжтой юм бэ гэсэн сэдвээр ярилцах гэж таныг дуудсан. Тэгээд нэвтрүүлгийн урлагийг хүлээж аваад хүрэлцэн ирсэн танд маш их баярлалаа. Тэгэхээр шууд асуултаа тавиад шууд ярилцсандаа орё гэж бодлоо. За тэгээ. Тэгэхээр ер нь бурханч үзэлтэй хүн сүсэг бишрэлгүй хүн хоёрын ялгаа юу гэдэг юм бэ? Энэ асуултаар ярилцгаа эхэллээ. За миний бодлоо хүн ямарваа нэгэн зовлон зүтгүүр ч юм уу сэтгэлийн нэг уналтанд орох ч юм уу тийм ийм үед л бол заавал түүнээс гарах тэнхээ хэрэг болдог. За сэтгэлийн хүч нэг болдог. За энд бол сүшиг бишрэл бол хамгийн гол үүрэгтэй зүйл байдаг. Хүн ямарваа нэг юмд итгэж байна гэдэг маань түрүүнээ итгэж төрөндөө залбирч ингэснээр сэтгэлийн тэр битгүн дөрхийг даван туулах маш том хүч авч яадаг тийм зүйл л дээ. Ер нь хүн ямарваа нэг юмд итгэж яадаг. Яг зарим нь бурхан ч байдаг юм уу, зарим нь уулсан дааж байдаг юм уу, тийм ээ. Зарим нь одоо аав ээжээ ингэж итгэж байдаг юм уу, тийм ээ. Тийм их итгэл байдаг л да. Гэхдээ энэ дотор бол бурханы нөгөө шашин дээр тулгуурласан итгэл үнэмшил дээр тулгуурласан, сүнслэг оршихуй дээр тулгуурласан, тийм ээ, буян нүгэл дээр, үүлийн үүр дээр тулгуурласан, тийм ээ. Ийм их итгэл үнэмшил бол маш илүү одоо хүчтэй, маш илүү тийм чухал зүйл, маш илүү итгэл үнэмшил байна гэсэн үг. Ягаад гэвэл одоо монголчууд ч нэг юм юу вэ шүү дээ, хос ёс гэж явж байсан, хососоор явж байсан, тийм ээ. Тэгээд төр болоо шашин хоёр хосоороо ингэ авч явж байдаг. Яг л төр бол ингэ юм байна л да. Төр бол хууль цаазаараа тэг журмаараа хүмүүсийг ингэж барьж ингэж болж байна. Гэтэл сэтгэл дотроо одоо ямар нэгэн юм яаж бодох шиг гэдэг юм уу тийм ээ. Сэтгэл дотроо ямар нэгэн сэтгэлийг нэгтгэж байдаг юм уу. Энэ хүчинд бол шашин болгох хэрэгтэй байдаг тийм. Тийм болохоор энийг бол хос ёс гэж хэлээд байгаа юм л да. Энэ ингэ хамтаа ингэж явах юм бол маш тийм хүмүүсийг тийм зөв ингэ тэнцвэртэй авч явах нэгс арга бэлгэлж шаардаж байна. Ягаад Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч тийм ээ Обама Библиэд гараан тавьж яаш асууад тийм. Яг л шнаар хүмүүсийг нэгтгэж яаш шүү дээ. Итгэл үнэмшлэр нэгтгэж яаш шүү дээ. Тэгэхээр итгэл үнэмшил гэдэг бол нийгэмд болоод тийм ээ улс гүрэнд тийм ээ хувь хүмүүст гэр бүлд маш их чухал тийм ээ амьдралын бол маш чухал нэг хэсэг л гэж би ойлгодог шүү дээ. Харин сүсэг бишрэлгүй хүн ямар аа. Энэ одоо нэг тийм сэтгэлийн хувьд нэг тийм эзэнгүүл байхгүй. Яаж ч мэдхээр, яаж ч амархан унж болохоор яаж амарх юу ч хийхэд бэлэн юу ч хийхэд бэлэн ягаад бол хариуцлага байхгүй өөрөө болж байгаа болоо айц байхгүй тэгвэл ингэ айх юм их байхгүй ийм тохиолдол ч хүн бол их тийм буруу болох магадлал өндөр шүү дээ өөрөө л болж байгаа болоо илүү амин ч үзэл тийм ээ эгонд толгуулсан биеэн бодсон хувийн гिचээсэн тэр үзэл илүү давмгаалах болов ингэх юм бол магадгүй дэлхийн хурдан сүрхэл байх л та тийм за ер нь монголчуудын үед одоо айл цаг үед одоо монголчуудын бурханч үзэл илүү их тотомноо сэргэж мандаж тэр цаг тухайн үед нь монголчууд их тийм сайхан тогтун тийм байсан юм бэ. Энэ цаг үеийг та дурсан таны яа би бол түүх бол тийм айхтар нарыг судалсан юм биш л дээ. Тий. Гэхдээ би бол ам хуруухан лам болоо олон жил болж байна. Тэр яг хуу нэг ийм хандлага байгаа. Одоо манжин одоо өндөргийн одоо яасан ингээл монголчууд дэш нагаар болоод тэрээс хойш бол Монгол улсыг ингээд зүгээр цаасан юу боллоо гэдэг ингээд өсөр юу байдаг шүү дээ. Тэгэхээр тэн дээр бол би нэг ингэж нэг зүйлийг маш сайн анзаарч авсан тэр нэг айх тутам гэрээ байгуулсан байдаг л да өндөргийн. За. Тэр гэрээн дээр бол манжин хаантай шүү дээ. Манжин хаантай. Монгол нутагт бол одоо газар тариалангийн одоо эрхлэлийг оргилсан. За Монгол руу бол одоо монгол хүмүүс өөрийнх нь хэлээр ярина тийм ээ. За Монгол руу тодорхой хэмжээний худалдаа наймаа авахтаа бол хэмжээ заагтаач байдаг. Иймэрхүү тэр гэрээг тийм ээ манжин хамгаалан хаантай өндөрийг байгуулж чадсан байна л да. Тэгээ хамгийн гол гайхалтай зүйл нь энэ гэрээг тийм ээ 230 хэдэн жил гэдэг чи одоо 60-аар бодвол нэг хүний насыг ингээд 4 нугалахад 4 хүний амьдрал илээхэр насаа байхгүй. Энэ хугацаанд тэр манжин улсын үеийн хаадууд бол яг тэр нэг хадгалж явж ирж чадсан нэг юм зүйлийг бол хүмүүс монголчууд мартах ёсгүй гэж бодож байгаа. За тэр бол тийм ээ
Тэр маашин тэр үед 600 мянган хүн байсан билээ шүү дээ. Тэр манчин гүрэн тэр одоо мундаг том гүрний хажууд бол 600 мянган 200 хэдэн жил 600 мянган оршин гэдэг бол өндрөг бэний том холыг харсан тийм бодлого ухаан байсан байна. Тэр үед бол мэдээж монголчууд бурхны шин бол маш их дэлгэрсэн. Тэр үед бол Монголд бол маш олон хотод хавлаад гарч ирсэн. Хэдэн мянган сүмийдүүд байгуулагдаж байсан. Зөндөө олон 100 гаруй мянган дамтай болж байсан. Тэгээ энэ үед бол одоо ингээд Монголд бурхны шин бол хүч төрж орж ирж тийм ээ. Өөр амжиргаанд ажил зан үйлдэл нь хүртэл бурхны шин орсон. Энэ үед л тийм би боддог хоёр туйлд төрсэн ард юм болов гэж. За Чингис хааны үед бол одоо магадгүй дэлхийн гадагшаан бид дэлхийг эзэдээд эзэгнээд хамгийн том эзэнт гүрнийг бол байгуулж чадсан байна. Тийм үү? Тэр одоо талбартын одоо баатар. Нэгсэн гадаа дэлхийн ертөнцийн хамгийн том эзэнт гүрний болсон материалист одоо энэ юм бол гадагшаан чиглэхэд бол тийм. За гадагшаан чиглэхэд бол одоо нөгөө нэг гастал нөгөө нэг юу одоо нэг төвд гайхаад байна шүү дээ. Төвд эзэнт гүр нь одоо энэ гайхаж шүү. Тэгэхээр энэ нэг бас оргилтанд хүртэл бас явж чадсан юм шиг. 1903 он 13 дугаар талаар Монголд ирсэн гэж тийм. За тэгсэн 25 мянга том авч тамаа дагуулж ирсэн. Хүрээнд тасчаан болсон том байсан. Ганц ламд хийлээгүй гэж нэг юм байна. Тэгээ өөрөө өвлжөөд бангийн хүрээнд өрөнжөөд тийм ээ. Одоо Монголын дээр галтад лам шав ороод ингээ өвлжөө утсан юм байна гэж тийм. Тэгэхээр энэ нэг бас дотоод гэгэрэл ухаарлын хувьд бол бас том өндөр байсан бас явж чадсан юм шиг ингэж би хаад. Тэгээ энэ талаас нь өнцгөөс хүмүүс харж мэдэх хэрэгтэй болов гэж бодож байгаа байхгүй. Тэр үед бол монголчууд нэлээд тийм бурханд болсон л доо. Их л тийм зөөлөн тэр яриа үйл хийж байгаа зам уул тэр бүхэл юм бурхны шнэ үг яриан ч гэсэн бурхны хэллэг их орж ирсэн тийм. Их болж ирсэн. Тэгснээр буруудаг. За яг монголчууд тэр үед л ядуу байсан. Нүний эзэмгүрээ дороолсон ядуу тийм байсан олон юм байх. Би бол хамгийн чухал зүйл нь сэтгэлийн амар амгалан гэж ойлгоод байна шүү дээ. Сэтгэлээрээ амар амгалан байж чадаж байвал хамгийн одоо нэг балб гэдэг улс байна гэж ярьж байна шүү дээ. Одоо тэнд чи одоо хамгийн асаргалын мэдрэмжээр хамгийн өндөр байна гэдэг. Сэтгэлийн амар амгалан байвал тэр гадаад овоо ертөнц одоо тийм юу болж байгаа юм. Бидний юу гүшгэлэх юм тийм чухал шимжлэх санагдаж шүү дээ. Тэр үед онцгой л доо. За. Ер нь та хэллээ л дээ. Тухайн цаг үед ингээд монголчууд ийм сайхан болж ирсэн гэдэг. Бурхан шишин гэдэг чинь өөрөө хүнийг өөрийг нь өөрөөр нь таниулах, тий? Зөв зүйлд хөтлөх, бод сэтгэлийг одоо тэр хүнд бий болгох ийм сайхан тэр боломжийг олгодог зүйл. Одоо харин монголчууд буддын шишин, бурхан шишин өргөн сайхан нэлэрсэн байна. Гэтэл ийм сайхан боломжууд бий байхад, ийм сайхан боломжууд биднэрт нээлттэй байхад ягаад өнөөдрийн монголчууд элдв олон төрлийн бие давтаж зөвхөн өөрийгөө төлөө амьдрах тийм үзэл сурталт одоо нэвчин гэж вэ. Тэг яг одоо дэлхийн ертөнцийн бол мэдээж одоо энэ материалист хүсэл бол нэлээд хүчтэй төгчлөө шүү дээ. Тэгээд 70 жилийн туршид бид нар бол тэр уламжлалаа болон араас сохиж байхгүй болгосон. Нэгс 70 жилд бол ховсгоон жилээр болсон гэсэн үг тийм. Тэгээ 90 онд дахин шин сэргсэн. 90 онд чирэхэд бол би анх 91 онд лам болсон хүн. Тэгээ 91 оноос лам болсон хүнд одоо нэг буцаадны шашныхаа юм ингээд залгах юм хэмжээ ингээд үрдөнгөж дахиж ирж байна шүү дээ тийм. Үеэрээ ингээд бүр ингээд арчаад ингээд хайцсан юм чим дахиад шинээр их гэж байгаа юм шиг болж байгаа байхгүй юу тийм. Зүгээр хоног 10 жил дарсан чинь 20 жил дараад сэргэж байгаа бол нэг өөр л байх л та. Тэгээд бүхэл бүтэн аав ээж одоо нэг аав ээж нь хүртэл юм уу тийм үеийг дараагүй ингээд гарч ирсэн болохоор тэр бол ингээд тас төгссөн л да. За одоо бол нээлттэй болсон арч ирсэн байна тийм. Хүссэн одоо үзэл яваамар өөрөө үзээд ингээд явах боломжтой болсон сонголтууд. За энэ дээр бол орчин үеийн хүмүүст зориулж магадгүй бурхны шишний энэ намал хаалгуудыг энгийн хэлбэрээр ч байдаг юм уу, ойлгомжтой болгож байдаг юм уу. Тиймэрхүү зүйлсийг одоо үйл ажиллагаа явуулах тийм хандлага бол жоохон дутуу байж магадгүй. Хэцээ гараад ирсэн. Хэцээ байна тий. Тэрнээс өөрөө эрэлхийлээд юм уу? Тэрний үзэл судлаад юм уу? Тэгээд өөрийгөө өөрчлөөд юм уу? Ингээд тех тал нь бол маш хурхан санаачлал багтаал байна л да. Илүү нэг материалыг өөрчлөлтсөн болохоор тэр нь бидэнд илхэн байгаа болохоор тэгэл бол яваад байх шиг байна л да. Тэгэл байх. Ерөн шашны эцсийн зорилго бол одоо ямар ч шашны
буддаач бай ямар ч нэгэн зорилго нь одоо бидний гэгэрэл хөтлөж оршоод байгаа юм шиг. Гэгэрэл гэдэг ярихаар одоо энгийн хүмүүс, начиг хүмүүстэй их хүн гүнзгий утгаараа алгаад байгаа шүү. Тэгвэл бурхны энэ шашин сургаал номлолыг бид нар амьдралдаа яаж энгийнээр хүргүүлж өөрсдөө зөв зам. Тэгээ бурхны шашин гэж юу хэлэх юм бэ гэдэг хэрэг номонд хэлж байгаа юм л да. Нүгэл бүтхий хий нэгдүгээр. Ер нь амьдралын нэг том зарчим болвол тийм л бас. Чивсэн зөв бай. Хэнийг шүтээ хорл. Тэ. Нүгэл бүтхий хий. Над зөв бай. Нэгдүгээр. Хоёрдугаарт аль болох тусал буян хий. Гуравдугаарт өөрийн сэтгэлийг өөрийгөө мэдж тань. За ийм л болох юм бол нэг бол бурхны шашин гэж хэлнэ гэж. Бурхан биш өөрийнх нь амус дээр байдаг л да. Тэгэхээр яг үнэнлэхдээ яг бидний бодож байгаа бид одоо оноо өснөл бол хүмүүс хин нэгний хорлдоггүй, хин нэгэн хинтэйгээ найсгандаггүй, хинч хоорондоо хэрлэж мууцалцдаггүй, тийм ээ. Хинийгээс хорлдоггүй л болчих юм бол энэ хорвоо ертөнц бол төрчгтэй лазшаал төрчгтэй яваач юм болно шүү дээ. Тэгээд аль болохоор туслахыг хичээдэг тийм үү. Бусдыг биш өөрийгөө илүү таньдаг, мэддэг ийм болох юм бол энийг л гэгэрэл гэж ойлгох юм. Үүнийг дагаад чи өөр хаасгаал нэмэгдэн шүү дээ. Өөр хаасгаалтай болно. Яагаад гэвэл бид нар чинь нөгөө хэтэрхий амин чөслөөсөн болж зовлон үүсээд байна шүү дээ. Өөрийгөө бодсноос болж хэтэрхий тийм ээ. Бусдыг хохироосноос болж өөрийгөө одоо үзлийг нэг тавьж бусдыг дандаа хоош нь тавьж ингэж байгаа энэ үзэлч нь эцэгцэд бол одоо зөршилдөөний уурхаал нь болж байгаа байхгүй. Ер нь их тийм одоо энгийн хүмүүстэй хумсартайгаар зөв дадал туршилтайгаар амьдрна гэдгийг одоо бас нэг тас ойлгож байна шүү дээ, тийм ээ. Тий, зөв дадал туршилтай. Эхлээд бол тэхэл хэвээр байна. Эхлээд бол эргэл болчих. Бүгдээр аль болохоор эрэг болчих. Аюул болохоор зөв зүйл дээр төвлөрдөг болъё, тийм ээ. Аль болохоор болно бүтнэ гэдэг талаас нь нэмийг харъя, тийм ээ. Аль болохоор тийм ээ. Юундаа тусалж хайрлах, энэрч нэгүүлсэх ч юм уу. Энэ талыг л нэгт барих юм бол нөгөөний сөрөг хандлага илүү бага болно л да. Тэгээ ер нь яшин ярам хэрэгтэй юм бэ гэдэг хүмүүс асуух л. Ер нь ямар хэрэгтэй? Ер нь чиний амьдрал ямар хэрэгтэй яшин шүтлэг лам хавраг бурхан ном те. Ингээл бүдэрэл ингээл яваад одоо ингээд хүмүүс бол нэг тийм зовсон зүдэрсэн үедээ ч юм уу очоод ном уншуулдаг тийм ээ. Гүр хагцал тохиолдсон ч юм уу. Ажил үзүүлэх юм байсан ч юм уу гэдэг. За эсвэл манай өвөг дээдсэн гэдэг байсан да тэгжээ гэдэг ч юм уу. Инхэн зүг гэсэн айн зүг баг тэгээд та гэсэн ч юм уу. Ийм их удаа мухар сүсгий юм уу өнгөцхөн ийм их хандлагаар алуу одоо байгаад байна л да. Тэгээ энэ маань бол цаашаа улам илүү мэдэж таних өөрийгөө өөрчлөе гэх тэр бурхан үзүүлэмж сургаал өөрийгөө таних өөрлөө орох тэр юм бол саад болоод тэндээ ингээ хорж хатчаад байгаа юм шиг санагддаг. Тэгээ энийг илүү нээлттэй болгож илүү өөрөө тэрнийг мэдэж танихын төлөө эрэлхийлж ас хүмүүдэн гэсэн лам болгон гэсэн тийм ээ. Тэрнийг бас мэдүүлэн таних орчин үеийн мус тохирсон тэр арга техник тэр нэг өгж ингэх хэрэгтэй байх л та. Тэгэх юм бол тэн дотор бол таны бүхэл зэрэг би хамгийн чухал зүйлд боддог юм шүү дээ. За амьдрал бол болно. Яг ингээл амжилт гарна, уналч байна. Ингээл янз янз ийм л тэгэн догомтой ингээд явна шүү дээ. Хамгийн чухал зүйл бол хүн өөрийгөө олох л байхгүй. Тэгээ өөрийгөө алдах юм бол тийм ээ. Төөрөлдөх юм бол энэ л хамгийн эргэж уцхын аргагүй хамгийн том одоо уналттай гарч байгаа юм бол өөрийгөө мэдэхгүй байх, өөрийгөө буруу байгааг мэдэхгүй байх гэдэг юм. Тэгээ зөв замыг заана гэдэг маань бол зөв замыг мэдэж авна гэдэг маань бол маш том ололт, маш том амжилт, маш том олзоо байхгүй юм яа тий. Одоо чи ингэ бодод үзэл нэг ингээд одоо өдөө ингээд явж идэл ингээд өвлөлцсөн. Төрцсөн тий. Энийгөө яваа гэсэн чинь яалтгүй буцаад нэг газар очиж. Ингэсэн юм сая ингэж явсан да яалтгүй дахиад газар очиж. Гадаад нил цас. Тас жирэг мөн одоо хөтөн. Машины бензин дуусгаад одоо яа дурцсан. Тэгвэл нэг гэрэл харагдвал баярлна шүү дээ. Яа ямар аз вэ тий. Гэрэл харагдаад ирвэл та нараас энэ л төрсөн биш ийшээ явах байсан шүү дээ. Өө тийм байна шүү дээ тий. Эндээ тойроод байгаа тохиолдол гэдэг тий. Энэ тойрогт байгаа тохиолдол тэр ямар машин унсан байна уу, ямар хувцас унсан байна уу гэж чухал биш шүү дээ. Эндээ л ингэ хэлээд байгаа бол хөлдөж өгөх нь шүү дээ. Тэр ийшээ яваасан биш дээ гэдгийг мэдж аав гэдэг маань маш том олз байдаг тий. Тэгэхээр шашин болвол бурхан багшийн сургаал тэр гайхалтай замыг нь туслах нь замыг нь олоход тусалж тийм ээ. Тэрнийг мэдэж авч байгаа гэдэг чинь маш том философи, маш том амьдрал, маш том ухаантанд явж байгаа байхгүй. Энэ бас үн цэнтэй зүйл л дээ. За маш их сайхан жишээд болгож маш зөв ойлголт өгсөн маш их баярлалаа. Бас нэг асуулт та түрүү ярьлаа л да 70 жилээр ингээд тас цогсон дахин шинээр эхлэж байгаа юм шиг гээд. Хувьсгалын жилүүдэд одоо шашныг бурангуй улс ортол гэж одоо тийм ээ нийгмийг тэр чигээр нь хориглон
хоригдж одоо олон сайхан эдэмтэй нутаа мундаг хүмүүсийг одоо хорж хөнөөж олон яар дээр ингээ иргэдийг бас ингэ хоморголон хилмигдүүлж явсан цаг үйл сайхан. Тэгээ энэ дээр нөгөө нэг юм судалгаа явуулсан байл да. 1984 онд ийм судалгаа явуулсан нийт театрын дунд шашин шүтлэгтэй юу гэж судалгаа явуулсан чи ард иргэдийнх нь 84.5% нь огтоос шашин шүтдэггүй гэж хэлсэн. Яг хуу тухайн үед нөгөө нэг тухайн цаг үед байж шүтдэг байсан ч гэсэн шүтдэггүй хэлсэн байсан баг. Тэгээ Арцсан өвс гараад 1994 онд очироо тэмдэглэгч болоод тухайн үед бас нэг юм шашны холбогдлолтой судалгаа явуулсан нийт ард иргэдийнхээ дунд. За монголчууд маань шашин шүтлэг шүтдэггүй гэсэн мэдээж шүтдгээ гэсэн хариултыг бас 80% өгсөн баг. Тэгэхээр одоо нэгэнт хүний итгэл би энийг яагаад яриад байна гэхээр хэдийгээр ингээд нийгмийн талаас нь хууль цаазаар ингээд хааж байгаа те шашин бол ийм тийм гэж яаж байгаас хүний цаана байгаа дотор ассан тэр итгэл шашинд хандах шашинд итгэл бурхан үзэлтэй тэр үнэнч байх үзэл нь цаана байгаа тавил хичнээн яаж юугаарч хааж болсон тэр ассан итгэл үнэмшлийг бол бөхөөж болдгүй юм байна. Тэгэхээр энэ итгэл үнэмшлийг өөртөө зөвөр бий болгож чадах юм бол таны түрүүний хэлсэн буруу яваад байгаа замаа зөв болгох засах боломж бидэрт таах нь байна. За бас нэг асуулт байна. Нэвтрүүлгээ эхлэл би танаас бурхан үзэлтэй хүн сүсэг бишрэлгүйн хоёр ямар алгаатай байж асуусан. Тэгвэл одоо ер нь шашны суурьгүй нийгэм гэж асуух гэдэг юм л да. Ер нь шашин гэдэг нь бурхан үзэл гэдэг зүйл чинь өөрөө нийгмийн тогтолцоонд хүмүүсээ дамжиж яаж хүрдэм бэ? Тэгээ нэгдүгээрт бол нийгэмд бол маш ашиг бүтэлтэй зүйл. Тэгээ одоо зүв бай, бие биенийгээ хайрлаа, үүлийн өрөөж байд юм шүү, тэ нүгэл хийх юм бол хариуцлага хүлээн шүү, тийм ээ. Ямар зовлон ирнэ шүү, тийм ээ. Урд тав төлөж бий шүү, хөлөө нам хаан гэж бий шүү гэдэг маань бол нөгөө хүний зүв байлга маш том хүч болж өгч байна шүү дээ. Хөшүүрэг болж өгч байна хүмүүстгүй. Энэ бол маш чухал байхгүй. Энэ бол багийн төр засгийн бодлого юм тийм ээ. Энэ бол байх хэрэгтэй зүйл. Тэгжээж энэ хүмүүсийг сэтгэл санаагаар мас байх. Тэгээд тэгтээ чи хотлоо биш үнэн юм чинь. Тэгээд хичнээн итгэл үнэмшилгүй сүжиггүй хүн ч гэсэн өгөхтэй болоо за нөгөөх нь үнэн байсан бол яана гэж айдаг гэж байгаа байхгүй тийм. Хичнээн сүсэггүй, итгэлгүй, итгэл үнэмшилгүй хүн гинтийн аваар орох ч юм юм хүн болон бурхан мань гэж бурхныг дууддаг гэж байгаа байхгүй тийм. Тэгэхээр нэг цаана нэг юм байна шүү дээ. Нэг цаана юм шүү дээ. Энэ болохоор нийгэмд бол шашин бол маш чухал зүйл гэж байна. За нөгөө талаар гэр бүлд, хувь хүнд тийм ээ. Тэгээ зөв байхад одоо бурхан айлан гэдэгт нь бурхан залсан байж байгаа гэсэн хоймор тал нь тийм ингээд гэр нэг дүүрэн нэг эзэнтэй чимшиг ч юм уу тийм нэг хойморлог ингээд дээж өргөдөг ингээд хүндэлдэг тийм за ингээд ийм шүү гэснээр тийм ингээм бол бурхан одоо хэлэнэ шүү ингэж зах юм бол бурхан ингээд шүү зөв байх ёстой шүү гэдэг чинь хүүхдээс нах болоод зөв хүмүүжлэнд явж байна шүү дээ тийм тэгээд тэр бурханы үзэл номын сургаал нь бол зан үйлд нь орцсон үг ярианд нь орцсон тийм тэгдэг гэсэн гэдэг ингээд тийм болохоор яалтгүй хувь хүн болоод гэр бүл нийгэмд бол бурханы итгэл үнэмшлийн ойлголт бол маш чухал зүйл ээ. За яаж хүмүүс төгж хүрэх вэ гэхээр мэдээж гэр бүлийн хүмүүжил маш чухал л да. Гэр бүлийн хүмүүжил маш чухал. Гэр бүлийн хүмүүжлээрээс нь манай аав ээж тийм сүсэгтэй байнга тэгж ингэж явдаг байсан юм аа. Тийм болохоор ингээд өдөр ингээд зөв ингээд байнга даатгаж ингэж явдаг байсан. Зөв ба ингэж сургадаг байсан. Мэдээж хүний аав ээжийн үг бол хүүхдэд бол тийм ээ. Монгол хүмүүс ч юм бол аав ээжийн сонсдог, тийм ээ хүндэлдэг, ээдэлдэг тийм болсон шүү дээ. Тэрнийг бол илүү дагаж мөрдөөд ингээд хамаагүй эндээс олж уншсан бүхнээс л хамаагүй илүү хүчтэй тийм байгаа шүү дээ. Тийм болохоор тэгж байна. Тэгээд тэр татал бол цаашлаад одоо яг найз нөхөд эргэн тойрны ингээ хүрээлэлд хүн ер нь чи өөрчлөгдвөл бурхны номонд хэлж байгаа. Ер нь чи өөрчлөгдөд дагаад бүх юм өөрчлөгдөнө гэж. Бид нар бол яаж нэг бол эргэн тойрны хүмүүсийг өөртөө тааруулж өөрчлөх гэдэг шүү дээ. Тийм. Эндээс бүх зовлон үүсэж байна л да. Тийм. Тэгээд чи өөрчлөхөд дагаад бүх юм өөрчлөгдөнө. Нөгөө түүний харж ирсэн өргөс шаргаж ирсэн юм чинь тийм ээ чи өөрчлөгдөнгөд дагаад сарнаа шагаадаад эхэлнэ тийм. Тэгэхээр таны дотор там байдаг, таны дотор диваажин байдаг, таны дотор бол тийм ээ аз жаргал байдаг, чөтгөр байдаг тийм. Чи хаач байсан бас өөрөөсөө зүхтаж чадахгүй. Шоронд орсон ч тэр тийм. Гандан төрөгдсөн ч тэр гандан суусан ч тэр хаач байсан зүхтаж чадахгүй байна. Тэгээ өөрийгөө таних, өөрийгөө мэдэх, өөрийгөө олж авах. Тэгээд зөв үннийг сонгох тийм ээ. Үнний мэдлээ явах чинь хүн нэг тийм ээ сэтгэл бардан биз дээ. За би чи үний төлөө явж байгаа шүү. Үнэн мэдлээ явж байгаа шүү. Ийм шүү гэсэн тийм ээ. Тэгээ ийм үзэл чинь болов хүний маш том итгэл үнэмштэй, маш том амьдралын нэг том чухал хэсэг шүү дээ. Тэгээ энийг ингээ баримтлаад явж байгаа тохиолдол бол энэ тэр хүний дагаад маш олон найз нараас зөв болох, аяа бас ингээ төлөөлөх ийм их болцоотой л гэж боддог л.
өөртөө тааруулж бусдыг өөрчлөх, бусдад тааруулж өөрийгөө өөрчлөх биш юм байна. Бурхан бодоо хэлсэн. Би хорвоотоо зогцсноо. Тэрнээс хорвоо надтай зогцохгүй гэж дээ. Яг хувь хүн болгон нэг ертөнц шүү дээ. Ертөнц шүү дээ. Тэр чамтай адилхан өөр хүнийг нь хорвоос олох боломжгүй байхгүй. Тэгэхээр чамд тохирсон бүх хүмүүс чамд үйлчлэх гэж байгаагүй шүү дээ. Чи ямар хаан биш шүү дээ. Бүх хүн өдөрөө хаан гэсэн бодолтой байгаа шүү дээ. Тийм болохоор өөртөө бусдыг тохируулах гэдэг юм уу ингээд л зовоод авах чинь бол чиний өөр юм өөр хэл болж байгаа байхгүй. Харин чи тохируулж бүх юмдаа ингэж тохируулах юм бол чиний зовлонч байх болно. Өөрчлөх хэрэгтэй. Өөрчлөх хэрэгтэй тийм. Яг бол нийгэм чинь бол гэр бүлээс бодож байна шүү дээ. Гэр бүл чинь хувь хүнээс бодож байгаа. Тэгэхээр хувь хүн өөрчлөгдөж гэр бүл өөрчлөх боломжтой. Гэр бүл өөрчлөгдөж нийгэм өөрчлөх боломжтой. Тэр өөрчлөлтийг бол өөрөөсөө эхэлдэг. Бурхны үзэл бодлогыг бол хэлдэг шүү дээ. Бурхан багшин сургаалыг бол хамгийн тийм одоо нэг гэсэн тийм ардалсан шин. Одоо бусдын бол сонголт байхгүй шүү дээ. Надад л итэг. Тэгээд болоо бусднаас тийм шиг гэдэг ч юм уу. Тиймгүй хандлага бас байна шүү дээ. Тэгвэл жоо төрөтл юм байна. Бурхан бодол хамаагүй намайг тав би үнэхээр тийм ээ алтаар шижир алтаар ингээд шүүгээд ингээд үзэж байгаа юм шиг яг аль суугаад үзэх байна. Авалтаад зэрэглээд үзсэн. Ингээд үзсэн. Тэгээд зүг бол буруу бол хай. Тэгээд чи над шиг бол миний доор байж байгаа ш. Над шиг бол гэсэн тийм үжил баримтал тийм сургаал чин одоо бурхны нам үзсэн шүү дээ. Тэгээд бурхны намнаас сургаал бол хамгийн энэрэнгүй, хамгийн нэгүүлсэнгүй тийм ээ. Хамгийн одоо тийм биенийгээ хайрлахын үзэл бол болсон имэр үзэл л дээ. Тэгээд бол монголчуудыг бас ахын зөвлөн. Яг энэ дээр хүмүүс ярьдгийн зарим хүмүүс л одоо нөгөө нэг баатарлаг байсан монголчуудыг тийм бурхнаас орж бол юм болгосон. Дарцсан гэл. Дарцсан гэл тийм дарсан болов биш л дээ. Би бол тэр хэсгээр харин нөгөө нэг туйлд нь хурж харин нэлээгүй гэрч тийм юу болгож гисэн байх л тийм. Бас байнга дайсгнаад байх юм бол тэгээд ер нь хүчрхийлийг бий болгодог шүү дээ. Буултыг бий болгодог шүү дээ. Ухаарахтай шүү дээ. За баярлалаа. Ер нь амьтналаг байх, хүнлэг байх, бурханлаг байх гэдэг нэг ойлголтууд байдаг баг. Бурханлаг байх ойлголтыг та нэг сайхан тайлбарлаж өгч. Яг бид нар хитрхи амин хүчил рүү ойртох туссан бол эдүү адгууслаг болно гэсэн үг. Тэ. Адгууснаас ялгардаг бидний давуу тал чамаар юу юм бэ? Оюун ухаан тарих байна тийм үү? Зүрх сэтгэл байна тийм ээ. Юмыг ялгадаг, салгадаг, хайрладаг, инэрдэг тийм ээ. Уйлдаг, инээдэг тийм ээ. Инээдэг мөр байдаг үстэй чи эзэж харуулахгүй шүү дээ. Яг тийм боломж байхгүй. Эрдэнэ хүний биеийг олж энэ ирүүлсэн бол энэ биеийг энэ төрөж энд оюун ухаантай төрнө гэдэг маань маш гоо гэрэл шүү тийм. Тэгэхээр ийм сайхан боломж, ийм сайхан би оюун ухаан зүрх сэтгэлтэй төрсөн мөртлөө үүнийгээ ашиглахгүй тийм ээ. Амин жүзэлдээ тулгуурласан тийм ээ. Өөрийгөө бодсон, бусдыг яахаас ч буцахгүй ийм бодлоо болох юм бол даннаа адууслаг болно. Ингэх юм бол бүр чарн хөнөөлтөй. Нөгөө нэг адуус тэр альнаасаа 7 дор болно. Гитлэр яалаа тийм ээ. Ганцхан хүн бүр нэгэд хэдэн сая хүнээдэг яг тийм айхтар юм ихлүүлж чадсан тийм. Ингээр маш осолтой болж ирж байгаа байхгүй. Энэ хаваатай сайхан бол хүнээс л амин байхгүй шүү дээ тийм. Тэр утгаар гарах юм бол тийм. Энэ бол нэг амин жижил. Эго би гэсэн үзэл бол. За тэгвэл илүү хүмүүнлэг болыг бол яах вэ? Илүү хайрлах, илүү энэрх, энийг туслах, ойлгохыг хичээх, оюун ухаанаа илүү оюун ухаанаа илүү ашиглах, мунхар болгох биш. Тийм ээ? Илүү зүрх сэтгэлээ ашиглах тэр хандлага болох юм бол хүмүүнлэг бол. Энэ бол зүрхний амьдрал байна л да. За. За илүү сүнслэг амьдрал. Энэ бол бурханлаг амьдрал байна. Нэгсэндээ энэ нийгмийн төлөө, өөр хайртай хүмүүсийн төлөө, тийм ээ? Амьтны хамаагүй хэнийг ч ялгарлахгүй үзэж тэрний төлөө бүхэл юм анзаалж чадаж тийм ээ. Би өнөөдрийнхэн тэр нэг усамжаан газар очиж ирлээ. Тэгээ би тэнд байж байгаа тэр хоёр ах эгч хоёрыг бол зүгээр л дотроо ингээд бишрээл ингээд тийм байран зараа, машинаан зараа, тэгээд насрамжаан газарт ингээд 12 20 дууны асраад ингээд тэрний төлөө баян ингээд яваа. Тэгээд бөөрийн гэсэн байр байхгүй ингээд газар. Тэгсэн мөртлөө өөрөө хайрлах шиг ойлгоод энэ ч одоо энэ хэдэн чи яах вэ нэг болсон чи хамт ингээд. Энийг бол би бурханлаг амьдрал гэж хэлнэ тийм. Энийг бол бурханлаг амьдрал. Зогтор харж байгаа юугаар үйлдэл харж ирж ш мэдэрч ш. Ингэж л харагдах хэрэгтэй болов ш. Эний төлөө би боддоо ш. Хэрвээ энэ хорвоо дээр хинч тийм илүү хинч хинийгээ хорлдоггүй дандаа бивэнийгээ хайрлаж энэрт нүгүсдэг байсан бол юун төрөнд юу байх вэ ямар ч хэл хязгаар ихлэх байхгүй болно гэдэг. Одоохон Монгол гэж Орос гэж тусдаа нэг улс байхгүй. Бүгдээр нэг л. Ямар ч шорон байхгүй бол. Хинч нүгэл хийхгүй хинч хийхгүй юм шиг шорон байх. Ямар цагтаас ргэлэх гэж байхгүй.
Ямар ч хууль дүрм хэрэггүй. Ямар ч цоож хэрэггүй бол юу гэж цоочлох юм ч гэж авахгүй юм чинь юу гэж ажиллах юм те. Ямар ч хууль хэрэггүй бол те. Яг л ёс суртахуун бүгд ёс суртахуунтай юм тэрийг зэгслэх хууль ямар шаардлага байхгүй. Ямар төр засаг шаардлагагүй бол. Яг хинч тийм ээ хинээс хоролдоггүй. Эн чинь нэг бурханлаг, эн чинь нэг сүнслэг, эн чинь төрчтэй явааж юм байхгүй. Энэ боломжтой зүйл шүү дээ. Тэгэхдээ яагаад бид нар ийм байхгүй? Улам илүү аминч болж, улам илүү бие болж, улам илүү ийм хандж байна тий. Сэтгэхүйний хувьд нэг цөвөн цаг гэдэг юм уу? Цагаас цагт ингээд жоохон оюун сэтгэхүйний хувьд ингээд дороотой байна гэж бурхан бодоагийн хэлсэн. Бас сургаал дээр гарч ирсэн тий. Тэр л ухаанаар ингээд бас ингээд аваад юм шиг. Тий. Та түрүү хэллээ шүү дээ. Одоо тэр асамжийн газрын эзэн тэр хоёр нэг бол бурханлаар амьдарч байна гэж. Тэгэхээр бас нэг бодсон зүйл байна л да. Үнэхээр бусдын төлөө өөрийгөө бүрэн дүрэн зориулж чадчихээн. Бусдын сайн санаатай энэ бол бурханлаг энэ тодорхойлж. Тэгвэл одоо ингээд хүмүүс ярьдаг шүү дээ. Би буян үлдэх гэдэг. Хүнд өгөх, хүнд туслах энэ гурван өгүүлбэрийг хэрэгэлдэг л дээ. Одоо би буян үлдээ явж хүнд туслах гавж, хүнд өгөхгүй явж. Тэгвэл хэлбэр төдий биш, үнэн сэтгэлээсээ хийсэн буян, үнэн сэтгэлээсээ хийсэн тэр өглөг, үнэн сэтгэлээсээ тус гэж ямар байх хэвээр. Энийг та дахиад нэгэлж өгөх. Тэ хариу нэхгүй байна гэсэн үг тийм ээ. Ашиг орлохгүй байна гэсэн үг. Баг чулуугаар их чулуу зөх гэж юм шиг өдрөө өгдөө шүү дээ тийм ээ. За ингээд өгчих үед хэрэгтэй юм байна. Ингээд ч юм уу ганаанаг ингэх юм аа. Хэрэг болохгүй шүү ч гэдэг юм уу тий. За эсвэл одоо ингээд телевизээр зарлуулна шүү дээ. Өглөө шүү дээ. Харж байгаас өгжөө шүү дээ. Хараавас өгжөө шүү энэ гэл тий. Энд чинь нэг өгж байгаа батлах гадаагаар тухайтад өгöd байгаа биз дээ тий. Ойлгомжтой биз дээ тий. Энэ бол за өгж байгаа сайхан хэлбэр мөн л дээ тий. Заавал тэрийг зарлаад юм уу? Заавал тэрийг батлах гэдэг юм уу? Ингэж гаана өгөлгийг чинь өчөөх хүн болгочихж байгаа юм л да тий. За өгөхгүй байсаас л дээрээ. Өгөхгүй байсаас л дээр өгж байгаа юм чинь тий. Тэр яг ямар ч хариу нэхгүйгээр шинэс өгж байгаа юм дэр хөдөлж байгаа өчөөх юм байгаа байхгүй. Зүгээр л өөрийн чадах чинээгээр туслах боломж байвал, өгөх боломж байвал тэр хүн өгч өг. Хэрэгтэй хүн хэрэгтэй юм цагтаа өгч өг. Ямар ч хариу нэхгүйгээр ямар ч шаардлага байхгүй. Би нэг өглөгийн цикл гэж нэг гоё манай найз надад нэг ярьжсэн. Тийм үүсгэн санагддаг байхгүй. Жишээлбэл би хүн тусал аваад яг би тийм хөө жоохон хийдэг л дээ. Тийм ажил хийдэг. Гэтэ материалыг зарлаж ингэ тавих дургуул дээ. Тэг ингээд анзаарахад ингээд тэр тусчлаа гэхээр тэр хүн хоёрын битүүр хооронд ингээд тийм харьцаа үүсээд хан мөрөгчж. Тэр хүн надад өртөө болоод үлдэж байгаа байхгүй. Тэр тэгсэн шээ данаа ингээд хариуг ачиг хариулах юм шүү гэдэг ч юм уу те. Ингээд битүүр хооронд харьцаа болоод үлдчихтэй юм байна. Тэгэхээр одоо яах ёстой гэхээр би тэр туслаа бол тусалчингууд нөгөө чинь баярлалаа шүү дээ. Тэр баярлсан таларснаа илэрхийлэх чинь гялалцсан нүд бол гайхалтай л да. Тэр бас би яаж жаgal таашаал авдаг байхгүй ингээд ёстой гоё гэдэг. Тэгэх юм л да. За чи үнэхээр надад баярлж байгаа бол чи одоо ингээд яа талархах уу гэдгийг илэрхийлэх хүсэж байгаа бол чи өөр боломжтой болсон үедээ туслах боломжтой болсон үедээ ч гэдэг юм аа. За ямар тус байж болно шүү дээ. Оюун ухааны тус байж болно, эд материалын тус байж болно, биеэр нь тийм ээ ач туслаад гэсэн ч болно тий. Өөр хэн нэгэн хүн туслаарай. Тэр чин намайг миний нөгөө туссны ачийг хариулсан чи хариуч тэр юм шүү. Тэг бид энэ чинь тийм үү. Урд нь тэр хүн надад өртөө тэр хүн л ингэх хэрэгтэй гэдээ хоёр ханамраа зогсож байсан. Одоо тэр хүн дахиад цаад хүнд туслах болно. Тэгвэл бас энийг хэлээрэй тий. Тэр нь цаашгаа гэдэг ч юм. Ингэх юм бол өвлгийн цикл үүсэн санагдаад байхгүй. Надаараа залуу ирсэн. Ер нь өгөх туслах бол хамгийн чухал зүйл юм байна. Тэр ингээд төрийн бас байгууллагууд ингээд бас буян үйлдэл тийм тус гэдэг тийм байгууллага байгуулах гэж байна. Тэгэхээр би чи яагаад ингэж тэр намайг орох уу гэж байгаа байхгүй. Яагаад ийм хийхэр болоод ингэсэн ийм өсөлт ингэ яасан бэ гэдгсэн чинь тийм ярьсан байхгүй. Манай ангийн нэг хүүхэд ингээд нууны үеийн суулттай ингээд башаа ингээд суулттай бүр ингээд бүсэн би мэдээг болоод ингээд тэрэгцтэй суулт. Тэгээ одоо яах вэ гэхээр тэрнийг ингээд имжлэхийн тулд гадаад имжлэх хэрэгтэй зөндөө хөрөнгө хэрэгтэй болжээ. Тэгээ мөнгө төрөг байхгүй. Тэгээ болсон. Тэгээд би нэг өөр жижиг компани юм л. Тэгээд би нэг Солонгосоос нэг компани дээр нь олон хүмүүс ингээд компани Солонгосын компани ирээд Монгол хамт ажиллаад ингээд явж байгаа ингээд сар шууд туссан юм л. Тэгсэн чинь явахтаа тэр хэлсэн байгаа юм. Эмнэлгийн тэнд байгуулга байсан. Энэ салбарч байсан юм яасан. За чи өнөхөд тусваллаа тийм ээ. Нэг хүнийг үнэгүй имжлэх тийм эрхийг чамд өгөө. Чи хүнээс сонгоо. 100% манаас зарлаа. Тэнгүү манай хүн бодохгүй. За нөгөө нэг ингээ хавхт тийм. Бүх материалыг яваад явуулсан. Тэгсэн чинь хариу давай гэ. Нөгөө 100%. Бид нэрж байгаа байхгүй. Тэр мэдээг аваад би зүгээр ниссэн гэж байна. Дүүлэлсэн гэж. Тэр мэдээг би сонсох гээд
тэр найздаа хэлэх гээд явж байхдаа би зүгээр анх хэвээр нэг эхнэртэй уулзж яхад л ингэж нисчихсэн баг те. Тэрнээс ингэж нисч үзээгүй. Пүүс ямар хашгал байсан бэ те. Тэгээ би тэр шалтгааныг би хийчлээ шүү дээ. Үн төлөргүй хөл дээр босох юм болоо шүү дээ. Ямар их баярлах болоо те. Тэгээд би хүн туслах ёсон зүг юм байна. Ингэж тань байна гэдэг би юм хэлүүлсэн юм байна. Тэрэн шиг багтал тэрэн шиг гайхамшиг бол байхгүй шүү дээ гэж надад хэлж байсан те. Үнэхээр тийм. Ингэж одоо нэгснэ чин энэ туслах юм бол хүн бүхэн харамсахгүй шүү дээ. Харамсах байхгүй зөвхөн за би ч нэг хангалттай хайрлсан туссан да гэдэг нэг сэтгэл хангалуун. Хүн үстэй тий. Харамсах юм бүү нэг сэтгэл амьдралаас хангалуун шүү дээ. Энэ одоо өнөө одоо жинхэнэ тусал тэрл тэнд байх болов гэж боддоо шүү. Тэгж тусалмаа санагддаг тий. Тийм туслая гэсэн бодолтой хүмүүс зөндөн байдгийг. Тэгсэн мөрт яг ажил хэрэг болгоод ингэж хийж байгаа нь бол маш ховорхон цөөхөн байна. Тий. Яг хийж байгаа юм Трамп ингэ тууштай ингэ явж байгаа юм цөөхөн байна. Тэгээ хамаагүй туслая гэсэн сэтгэл байна гэдэг маань маш сайн байна гэсэн. Тэрнийг одоо илэрхийлж ямар нэгэн үйл болох хэрэгтэй л дээ. Та түрүүлсэн шүү үйл үргэж байлаа. Би бол өөрөөс асууж ирсэн 98 онд л доо. 98 онд би 91 онд лам болоод 98 онд шинэ сургууль оюутан болсон байсан. 7 жилийн дараа хүн өөрөөс асуусан юм байл яг. Ягаад гэвэл би зөвний төлөө явж байна уу юу те. Үнэхээр миний урд хойд үргэж байдаг болов үлийн үргэж байдаг болов те. Сүнсгэж байдаг болов. Энэ байхгүй л одоо би шатлаа штэ те. Амьдралынхаа бүхэл энэ сонгогдсон манай ангийнхан бүгд сургуульд орсон. Худлаа байвал нэг тоглоомгүй би яах юм бэ те. Хүн үнэхээр асууж байгаа байхгүй асуудаг байхгүй шүү дээ. Тэгээд би тэр гайхалтай хүмүүстэй уулзж бус гайхалтай бас багштай багштай тааралдаж гайхалтай болсон хүмүүсийн мэдрэмж сонин зүйлсийг би үзэж дамаа сүүлийн хэдэн жилүүд бол тийм зүйлийг бас сонирхож гэдэг юм уу. Тийм тохиолдлууд их гарч байна л да. Тийм хүмүүстэй уулзах тохиолдол завшаад таарал. Тэр энэ бүгдийг би яах гэж байдаг юм бэ гэхэд би зүсгчтэй гэх гэдэг байгаа байхгүй. Үнэхээр үлийн үргэж байдаг. Та хэрвээ хэрэгэлсэж яваа бол би хэрэгэлзээ чинь насалж өгмөр байна тий. Би худлаа хэлэхгүй яам л тий. Хэний нэрийг бэж байгаа юм бэлэн байна. Аав ээж байгаа нэр байдаг нь бурхны нэр байдаг болов тий. Өөрийнхөө амьсаад хангалтсан ч бол чадна. Үнэхээр буян үргэж байдаг хүмүүс. Үнэхээр үлийн үргэж байдаг хүмүүс. Үнэхээр урд хойдоргож байдаг хүмүүс. Үнэхээр сүнсгэж байдаг хүмүүс. Энд ямар нэгэн хэрэгэлцээ байна. Тийм болохоор бид нар яах ёстой юм бэ гэхээр хийж байгаа буруу үйлдэл, муу үйлдэл тийм ээ нүгэл болгоныхаа үрийг бас бид нар амсах бол. Сайхан үйлс буян тийм ээ тус тэрнийхээ хариу бас бид нар хүртэх болно. Энэ бол чамаас. Чи юу хүртмээр байна тийм ээ. Мэдээж сайхан буян нэг үйлс хийж байгаа үр дүнд сайхан л юм чамдаар ярина. Сайн зүйлс ярина. Муу юм хийх юм бол чамд муу юм ярина. Тийм ээ. Тэгээ хоорондоо холилдох боломж байхгүй. Үйл өөрийн хууль тэр шүү дээ. Тийм болохоор чи ирээдүйд сайн сайхныг хүсэж байгаа бол хайр инрэл нэгүслийн авмаар байгаа бол аль болохоор тэр хайр инрэл нэгүслийнхаа үрийг суулгаад байл та. Нус биднад хийгээд байл. Тэгэх юм бол тэр чинь чамд байна. А хэрв тийм ээ сайн сайхныг хүссэн мөртлөө муу муухай хийгээд яваад байгаа бол би үсэг анна гэдэг. Тэгээ гол тийм байхгүй гэж дээ. Үлийн өөрийн хууль энэ бол муу хийсэн зүйлийнхаа заавал хасах бол. Тийм болохоор айвал зөвхөн нүглээс айж шонгол зөвхөн буйд шонжээ хүмүүс хэлдэг. Амьдрал зайлшгүй санамсруу байдаг. Тэгээ угаасаа зайлшгүй зүйлс юм байна. Санамсруу зүйлийг одоо би ч юм уу би нэг таарах. Тэр санамсруу их буруу үйлдэлээс буруу зүйлс өөрөө яаж хамгаалах вэ? Санамсруу зүйл ирнэ гэж бодоод түгшээд байх юм байна л шүү дээ. Санамсруу зүйл хизээ нэгэн ирнэ гэдгийг зөвөр ойлгочиход тийм ээ. Тэр сүүлийн өдөр гэдэг шиг тийм агааш санамсруу зүйл болох юм болов гэдэг шиг ойлгочиход л болоо. Тэрнээс заавал бодоод байх шаардлага байхгүй. Тэр тээтрүүгөө таамагшгүй, тэр тээтрүүгөө зогшгүй юм болвол тийм ээ. Тийм юм болвол тэрэнд санаа зовлоо гэж ч гэсэн тэр өөрчлөгдөхгүй тодорхой шүү дээ. Тэрэн санаа зовлоо гэж өөрчлөгдөхгүй шүү дээ. Ганцхан тийм болно гэдгийг мэдчих яах ч хэрэгтэй байхгүй. Тийм болвол тийм ээ. Тийм болох юм болвол хүлээж авах бэлэн байж. Сэтгэл санааны хувьд тийм ээ. Тийм болвол болно. Тийм сэтгэл зүйтэй байгаад л тэрнээс айхан байхгүй. Тэ. Би ч одоо яадаг юм шиг л ямар ч тийм хэцүү юм. Ер нь гэслийн савлгаа ингээд савлаад тагтсан бол зовлон байна л. Савлгаа илүү байхгүй. Намдуухан тагтсан байдаг зовлон байна.
Зовлон гэдэг зүйл бол зовлон бол бид нар ийм зүйл болсон юм л дээ. Бурхан багш бууж ирээд та нар өөрсдийнхөө хамгийн хэцүү зовлонгуудаа цаасан дээр бишээд хайрцан төр хий гэж үлгэр тийм юм яриа л дээ. Бүгдээрээ бичээд ингэ цаасдаг гэсэн. За одоо сайхан сексрэтэх гэсэн. Одоо буцаад нэгээс суглаад авах те. Тэр зовлон чинь чамд өгдөө шүү. Солилоо шинэ зовлон гэж. Бүгдээ суглаад авсан чинь те. Тэр зовлонгууд бүгдээ таагдахгүй шүү дээ. Чинь нэг юм. Оо яста төвхтэй энэ яста гэсэн зовлон буцаад бушуухан түүний хуучин байсан зовлонг авд өгöөх гэсэн гэдэг шиг те. Тэгэхээр хэрвээ бид нар өөртөө амьдрал дээр байж байгаа ямар ч зовлон зүтгүүр юм уу байж байгаа юм тэр чигээр нь хүлээж авч чадах юм бол яг үнэндээ зовлон байхгүй болдог. Энэ мөчөд зовлон байхгүй боломжтой. Чи эсэргүүцээд байгаа болохоор зовлон үсээд байгаа байхгүй. Тэ. Тэгэхгүй ингэхгүй гэдгээс зугатаад юм уу зайлсхийгээд ингэж байгаа ч зовлон үсээд байгаа байхгүй. Хэрв ямар зовлон үүсэхгүй заа яг хүлээж авч чадаад байх юм бол ямар зовлон байхгүй шүү дээ. Зовлонгийн нэг талд ч юм уу зовлон өөрөө байхгүй болдог. Жогч жижиг өөрөө юу тохиолдсон дээр хүлээж авах тийм чадвартай байна гэдэг маань зовлон өөрөө байхгүй болох юм үзээд. Тийм болохоор сам шиг юм уу зайлшгүй тийм зүйлс чинь сайхан зүйлс гэсэн юм болно шүү дээ. Бас тийм. Муу зүйлс тохиолдох юм бол чи хүлээж авах бэлэн байна гэдэг нь юус аахгүй. Тийм хандлагаар хандах хэрэгтэй борол юм болж шүү дээ. Тэрээс ирээдүйд бол таамагчгүй. Ирээдүйд бол чиний гарт бий. Сонголтууд бол чамд чиний гарт. Маш олон чим байна. Чи айлыгаа сонгох уу те. Ирээдүйд яг та зурцсан зураг байдагсан бол бид юу ч хэрэггүй л дээ. Яг үнэндээ бол те. Дааж тийм байхгүй. Маш олон сонголтууд байдаг. Тийм болохоор зөвийг сонгож явах юм бол чиний ухаан тийм ээ. Чиний үнэ хэрэг. А нэг нь сонгосон бол таныг хариуцлага чи хүлээх юм бол өнгөрсөн цаг хугацаа болно шүү дээ. Тэ. За тэгэхээр бид одоо замаа олж чадахгүйгаа хэн нэгэн замыг нь олж туслах арга зам бол бурхан зүйлс шишин зүсэг биш итгэл. Заавал бурханы шин гэдэг хүмүүсийг тэгж тулах өгөл дээ. Тийм хүмүүс өөрөө ямар сэтгэл үнэмшил бол маш чухал зүйл юм лээ. Маш хүн итгэл үнэмшлээ алдах юм бол бүх юм алдан ш. Ер нь тэгээд ямар ч итгэлгүй болсон юм бол тэгээ нэг сэтгэл нь хавхаасан тэгээ ер нь нэг юм тий. Сэтгэл амиа харлах дээр тулах тийм их болж шүү дээ. Итгэл үнэмштэй хүн бол нэг өнөг юм нэг цэг тавьчаа за тийм байгаа ч гэдэг зураад ингээд явах юмтай байна гэдэг маань бол тэрээ хүртэл тийм алдрахгүй байх юм. Маш том сэтгэлийн хүчтэй өгдөг тийм зүйл байна. Ийм болохоор шашин бол таны амьдралд, таны өөрийн үзэл бодолд, гэр бүлд, нийгэмд маш чухал үүрэгтэй нэгэн зүйл байгаа. Тэ. Харин эндээс харна өөрсдийнхөө тэрийг дотор нэг юу хэлсэн, ямар ашигтай ингэдгийг үз танихыг орлогыг бол өөрсдөө хийх хэрэгтэй болов гэж юм байна биш үү? Тэ мэдээлэл технологийн нэг даваа тал нь бол маш хурдтайгаар юмыг авч чадаж байна тийм ээ. Гэтэ сөрөг мэдээлэл сөрөг зүйлсийг аваад тэр нь маш хурдан түгээд ингээд байгаа нь бол маш буруу болоод байгаа цаад юм л да. За энгийн эрг зүйлсээр бас ахын бол энэ төр бас сайхан анхаарал хандвал байна л да. Тэгээ хүн өөрөө өөрийгөө л мэдэх хэрэгтэй. Өөрийгөө л таних хэрэгтэй. Өөрийгөө л анзаарах хэрэгтэй байхгүй. Би бас түрүүнд хэлжсэн да тийм. Бурхны номын сургаалд болвол хамгийн үнэн зам мөрийг заасан тэр бүхэл гарц тэгэхээр юм бүгдээр энд байж. Түүнийг эрэлхийлээд үнийг үл судлах юм бол маш олон ном судар, маш их олон багш нарын лекцээрээ, маш олон бяцлагын арга барилууд хаасаагүй байж. Тэрний төлөө бид нар явж чадах юм бол харин энэ мэдээлэл технологи ашиглаад тийм зүйлсээс өөрийнхөө сэргийлэн хамгаалж, өөрийгөө таньж, өөрчлөгдөх тийм боломжтой. Гэтэл за материалист өснөл хэтэрхий жоохон дамгаалж байна л да. Хэтэрхий дамгаалаад юм ингээд ийм зүйл болж байна. Тэгэхээр чи өөрөө маш сайн анзаараад тийм ээ бусдыг илүү шүүхээс биш болохгүй байгаа шүү гэдгийг нэг энэ миний явж байгаа зүйлс маа энэ нийгмийн юм байна шүү гэдгийг хамгийн эхлээд таниад энэ танидаа гэсэн тийм эрэлхийлэх санаа сэтгэл эхлээд төрөх хэрэгтэй л дээ өөртөө. Тэрний дараагаар аль зам мөрн зөв байна уу гэж судалж ирж хайх хэрэгтэй л дээ. Тэрний дараагаар нь тэр альсан тэр зөв задал туршлаа
өгүүлэл болгоод хийж хичээх хэрэгтэй л дээ. Тэгэх юм бол сөрөг тал арайнд багасна. Иргэн нэмэгдэх үү сөрөг багасдах нь хууль дүрм зарчим биш шүү дээ. Тэгэхээр гаднаас нь ямар нэгэн юм зан үйл хийгээд юм цацаад юм уушаад юм уу ингээд юм уу тэр юм өөрчлөгдөхгүй. Тэ дотроос нь чи өөрчлөгдөж ижил тэр зүйл өөрчлөгдөнө. Тэгэхээр чамаа хинч гаднаас нь л өөрчлөхгүй бол юм чинь чи өөрийгөө өөрчлөх боломжтой болж байна. Чи тэгэхээр тэд нар хамгийн чухал ойлгох зүйл юу вэ гэхээр би энэ болохгүй байх шүү. Тийм ээ? Энэ нийгмийн ингээд энэ жоохон сөрөг байгаад байгаа энэ хандлага руу ингээд аваад явах юм бол юу байх шүү? Болохгүй байх шүү. Ингээд хазаах нь байх шүү. Хартал нь ингээд авах нь байх шүү гэдгийг олж хараад тэрнээс татгалзаж сурах хэрэгтэй байхгүй. Тэгээд зөвийг эвлэхийг сурах хэрэгтэй. Ингэх юм бол харин ч зөндөө боломжууд бол байгаа гэж боддог шүү дээ. Адресыг мохор усгаар юм уу? За ингээд зүгээр тим юм од зовоод зүгчих. Тэгээл зүгээр болчихно ч гэдэг юм уу? Ингэж нэгээр ингэж ингүүл яачна гэдэг юм уу? Энэ ухаанаар бол ойлгох хэрэгтэй. Өнөөдөр нийгэм чинь шал өөр болсон. Хүмүүс ч оюунлаг болсон. Юм эвлэхийг мэдээ гэсэн тийм хандлага өндөр болсон гэж боддог шүү дээ. Би бол харин ч бас эсрэгээр сөрөг юм их байна л да. 2012 оноос хойш бол дэлхий бол нэг тийм арай нэг энэнгүү арай нэг нэгүүлсэнгүү арай нэг төрж байгаа миний хувьд нэг өөр болж байгаа юм шиг надад санагддаг шүү дээ. Би хань нэгэн тойрны хүмүүс би өөрөө тийм хүмүүстэй олж харахыг хичээдэг болохоор тийм биш бас болох юм бол да. Хүмүүс л тэгээд өсө болох юм байшлаа. Одоо багт ингээл дуусч байна одоо ингээд тий. Өсөө тэгж ингээд сүүчлээ одоо ингээл юм боддог байхгүй юу? Ярьдаг байхгүй юу? Үгүй шүү дээ. Сайхан зөнд байгаа шүү дээ. Бас болж байгаа юм зөнд байгаа шүү дээ. Гэдэг талаас би харах хүсдэг тий. Шүүмжигрээд бол шүүм дуусахгүй шүү дээ. Тий. Харах өмсөг мөс чухал шүү дээ. Тэр талаас нь харахыг хүсдэг шүү дээ. Тэгэхээр бол сайхан байгаа. За тэгээд өнөөдөр бас хөлцөөрээд миний одоо төлөвт оролцоод надад болов хүмүүст их тийм зөв чигийг хүснээр маш баярлалаа. Таны буян намын стандартыг амтан бүхэн дээр хүртээ. Ярилцлаа. Баярлалаа.